Өнөөдөр би шатар тоглоно. Таач таамалта. За тоглоцгоё. За. Яаж нүд гэж? Ермнага манай ермнага хамгийн амжилттай. Яаж нүд гэж хэлсэн? Вэж да. Яаж нүд гэм болоо. За тоглоцгоё. Төрчгэд. Аа за за. Ингээд нүй чич мэгэн байл та. За тэгэхээр идүүлэхээр энэ ид чинь тиймээс зүгээр энийг өдлөгч. Ингээд энийг ид чинь энэ ингэ чинь энэ энийг идэд энэ энийг идэд ингээд хоёрт чинь тэгэхээр энэ энийг өгөө шулгаад энэ ингэж идэд энийгээр ингэж идэд энэ ингэж идэд за ярха болчоо ирсэн. Лайк бай. Subscribe дараарай. Аим гоё утгасан байгаа шүү. Аим ихээ татсан. Түгээ бас аа алга тайсан байх листний нэгсээ. Нийлээ толгой таваад жоохон гад татчихсан юм би. Ингээ хурач өнөр хурчлахгүй. Гүрэдрээ. Энийг ингээд энийг ингэж идэ. What the fuck? Шоколад да, шоколад. Вот да, ничего. Чичмик уезжает. А там выглядишь, чичмик уезжает, как это харанда. Я вот здесь пить и там выглядишь. Бистэ идэж өгөх юм бэ дүү. За тоглолчлоо. Дараагийн үе тоглоноо. За энэ рекламыг хараад байгаарэ. Одоо баяртай. Facebook чинь дэлхийд аяар дарагдсан шүү. Тэгсэн чинь рекламд л өгч. Facebook тийм алдар өчсөр юм. Алдар нэр муутай байгаа юм баг та. Одоо зарим хүмүүс тарийн бичлэгийг үзэн дээ. Мэдээж үзлгүй яадаг юм. Үзгүй ч магадгүй шүү дээ. Хайлтын коммент бичиж бичиж эхэлсэн. Блэк ч гэж юм байна. Маа. Хогч нь ингээд идэв. Хогч нь заая. Хогч нь гэж нэг хэлдэг. Ингээд хамгаалдаг заая. Би даамны авраг. Гэтэ байны авраг. Зүгэл байна. Юу вэ? Окей. Би аагаатай хийх болсны хата. Юу вэ? Ни хата. Синдаа сонсохтой. Яа уу? Тэгээд хэлээ. Юу гэдэг юм болоо? Тэгтээ нүүж болохгүй. Та бичлэг. Би энийг өмнө энийхээ та. Би энийг 1 2 3 4 5. 5 хамгийн сайн нь. Юу вэ? Би дахиад л. Саний үуч. Зачи цагаан нь болохгүй хаана суу. Би юу? Би хаан. Та нар. Даанус илүү шатар илүү. Огун ухаан шаардсан гэдэг мэдж байгаа байх. Үгүй тай. Чи зүгээр яваач. Чистр бол дэлхийн хамгийн гүн ухаан шаардсан тоглоом. Ингэ яваач. Муу намайг идчих чаддсан юм бол. Идчих болох юм биш. Тэр тооцоолох гэсэн. За энийг ингэж идчихэл чинь. Энийг идчих болох юм. Гот. Идчих болох юм яг гоо. Тэгэхээр энийг ингэ чинь ингээд идээд за ингээд энийг одоо ингэ чинь ингээд идээд ингээд идүүлнэ ингээд хураа чинь тэгээд ингээд идүүл чинь ингээд идүүл чинь яам болгоо чинь ингээд ингээд
би хатчихсан. Ингээл хатчихсан. Ингээл хатчихсан. Идэ. Ой, юу вэ? Энийг ийш зайлуулч. Ингээд хатчихсан да? Дээ байлаа. За өнөөдөр бичлэг бол зүгээр танилцуулах бичлэг байлаа. Яа. За, баяртай.